би нэг тийм бэлэн зэлэн юм дээр өсөөгүй. Надаа хинч байр авч өгч байгаагүй, хинч машин авч өгч байгаагүй, мөнгөтэй ахнаар те янз янзын санал тавина те. Тэр болгон руу одоо би жишээ нь гудаасан бол нэг удаа халтарсан бол өнөөдөр ингэ байж ахгүй байсан. Өмнөх найз залуугаас алсын мэнд ирүүл салъя гэдэг тийм бодолтойгоор ер нь бол Америк салаад явсан. Би чамааг алчаад өөрийгөө ална ч гэдэг юм уу те лартмагийн амьдралаар амьдраад байгаа юм шиг мэдрэмж айг өгдөг байсан. Яг темпо ч намайг яг эрхэлж сургаж байсан байхгүй анх. Яг юм хил мэлээ хаздаг болгож бүр ингээд тултал нь эрхлүүлдэг байсан. Яагаад миний амьдралын одоо замд миний гарыг хөтөлж яваагүй ч миний гарыг ямар нүрээр хөтөлж миний нөхөрт авчиж өгч байгаа юм те. Ээжигээ бол одоо ерөөсөө хажуунаасаа ерөөсөө холдуулмааргүй салгамааргүй байгаа. Яагаад гэвэл би нөө багаасаа бүр 17-8 настайгаас л бие дагаа тусдаа гарцсан охин. Учраас насаараа ээжтэйгээ амьдарч үзээгүй. Хамгийн супер нь гэвэл одоо миний хань байна да. Тэгээд нөхрөө аваад ирсэн шүү дээ. Насаараа л хичээж амьдарсан. Нэг юм ямар нэгэн байдлаар хичээсээр тэгэл өнөөдрийг хүрсэн одоогоороо ч гэсэн маш хичээж амьдардаг. Зүв байхын тулд те хүн байхын тулд хил 800 төрсөн айлын ганц 2 настайдаа хилд орж 2 настайдаа хөлд орж исэн. Ер нь хамаг юм л дутуу. Тэгэл зүрхэн асуудалтай, тархин асуудалтай, нурууны асуудалтай элэг бүр ямар нэгэн юмнууд нь янз янз юм шүүхгүй гэл тэгэл өстой нөгөө өөрийнхөө дур зоргоороо л өстой хүч хөдөлмөрөөр л хүн болж явж байгаа даа гэж ээж дандаа хэлдэг. Энгийн хүмүүстэй харьцуулахад юм төрөлхийн юм чинь цаанаасаа л дутуу байдаг. Гэхдээ хизээч өөрийгөө нөгөө дутуу гэж бодож байгаагүй. Өөрийгөө бүр дутуугаас илүү эмчлээд явцсан болов уу гэж яг хардаг. Ламстаас эхлээ бүжгийн дугууланд яваад бараг 11 жил суралцсан. Миний ингээд дуртай зүйлд манай гэрийнхэн дэмждэг байсанд бол айгүй их баярлдаг. Тэгээд ээж маань бол ажил хийгээд мөнгө олоо явцдаг байсан. Тэгээд ээжийнхаа эгчдэр буюу одоо миний яг өсгсөн ээж гэж явдаг. Тэр эгчдэрээ тэгээ эмээ өвгөө дээрээ өссөн. Багасаа л амар тийм урлаг уран сайхан нэг юм нүүр хагарсан тэ хилмгийн доломгоо тэг нэг юм сэргэлэн гэхдээ буруу сэргэлэн биш өөрийгөө бас дүгндэг. Тийм л нэг охин байна да. Найз Монголын хамгийн шилдэг топ модель болно да. Миний найз чаднаа. Чадлагүй яа тий. Амддаг үе байсан штэ. Бусад хүүхдүүдийн л ижил нөгөө яг учир шалтгааныг мэдэхгүй юм чинь те. Намайг тоохгүй мөнгө өгөө явлаа гэл те. Уул нь бол хүүхдэд тижих гэл байгаа штэ те. Тэгээд илүү нөгөө эмээ өвөөдөө айгу хайртай тийм хүүхд байсан. Тэгээд омдоол тунаал ээжтэйгээ холбоо тасалж маслаал те. Эстэ ээж л байхгүй бол гэдэг тийм үе байсан. Тэгээ одоо тэр бол өнгөрөө бас айгүй олон жил болж байна. Тэр бас хүүхэд насны гин томоогүй тэнэгхэн бодлуудын нэг баг. Одоо хинч байр авч өгч байгаагүй, хинч машин авч өгч байгаагүй. Ер нь хинч нэг тийм томоохон нэг юм суур болгоо. За энийг нэг хөрөнгө болгоо цаашаага томруулаад аваа яваарэ гэдэг тийм юм хизэж байгаагүй. Дундаж тийм амьдралтай хүүхэд байсан. Бүх юм бэлэн одоо байгаагүй байсан тэр үе байсан учраас би ер нь насаараа л хичээж амьдарсан. Нэг юм ямар нэгэн байдлаар хичээсээр тэгэл өнөөдрийг хүрсэн одоогоороо ч гэсэн маш хичээж амьдардаг. Зүв байхын тулд тэ хүн байхын тулд Дугаар 277 Эцэс клуб шүүхэр цэцэг. Өөрийгөө хин нэгэнтэй хизээч ондоо айлын хүүхдүүдтэй харьцуулдаггүй байсан. Ураараа өссөн. Ерөөсөө энийг хийнэ л гэдэг бол
тэнд ингээ манай гэрийнхэн окей гэл дэмждэг. Би ингэнэ би загвар өмсгч болно. Би жүжигчин болно гэл те. Зүгээр гинт штэ те. Бүгдээрээ л нөгөө дэмждэг байсан нь миний хувьд айгүй том нэг юм нууц түлхүүр магадгүй тэр нь надад нэг ингээд дэмжиж байгаа баг хөрөнгөөс илүү нэг юм том тус дэм юм шиг санагддаг байсан. Миний хувьд бол хизээч нэг тийм байр машин яг юм эд хөрөнгөний одоо зүйл бол нэг тийм аз жаргал ч юм уу те кайф ч юм уу надад тийм сонголтуудыг хийх боломж зөндөө байсан шүү дээ бүр багаас маань те одоо хөгшин мөнгөтэй ахнаар те янз янзын санал тавина те тэр болгон руу одоо би жишээ нь гудаасан бол нэг удаа халтарсан бол өнөөдөр ингэ байж ахгүйсэн. Тэдгээр мөнгөтэй баян хүмүүсээс илүү өөрийгөө амар томор мэдрээд идэгсэн ахгүй сэтгэл зүйн хувьд надад ингээд амаргийн санал тавьж байхдаа яг энэ хүмүүс юу боддог бол гэж бодоол те. Хэрвээ надад тийм эд хөрөнгө мөнгө төгрөг чухал байсан бол айл 17 таа байхдаа одоо би баян анаа болцсон байх байсан баха те. Гэтэ яг одоогийн би бол байхгүй өөрийгөө мэдээж алдсан. Ер нь олоочгүй байхдаа алдсан нэг л тийм л эмхтэй байх байсан баг. Тэгээ айгүй муухай тийм хүний хөрөнгөд дээр хөлдсөн тэгээд буруу аргаар олсон мөнгө яаж л юм болох вэ те. Гэр бүлтэй хүн сэтгэл алдрахгүй гэдэг юм байр суурьтай. Тэгээд хизээч үр хүүхдийг өнчрүүлэхгүй, хизээч эхнэр нөхрийг салахгүй. Багасаа л тийм байсан. Багасаа л ерөөсөө өөрчлөгдөөгүй зүйлсүүдийн маань нэг гэвэл яг тийм миний амьдралын жанжин шугам байгаад байгаа байхгүй. Ямар нэгэн байдлаар шороо оронд орохгүй, баар сав хийсгүй, архитаар сэргэлэхгүй, тэ одоо ингээ муу хүмүүстэй ингэхгүй, одоо хар тамхи янз янзын юм руу өсчиж орохгүй ч юм уу тэ хизээч итгэхгүй, олон эрийн хүүхдүүдийг гаргахгүй ч гэдэг юм ингээл мэдээж амар олон нэг юм бодсон төсөөлсөн юм байгаа шүү дээ тий. Тэгээд яг тэр юугаа бол би хизээч алдаагүй. Эргээд бодоход хизээч хазааж байгаагүй маань одоо өнөөдрийн маань ингэж миний одоо мөрөөдлийнхаа амьдралаар хүсэжсэн тэр зориг тэмүүлэл ингээд тэр одоо үзүүрүүдээс атгаж амжилтуудыг гаргаж байгаа энэ ч одоо өөрийнхөө гараар тий нэг жижигхэн охин дутуу төрсэн охин ингээд бүх зүйлийг гараараа хийгээд ингээд бүтээж байгаа тэр мэдрэмж маш олон одоо муу мухай зүйлээс татгалзаж те муу мухай зүйл рүү уруу татагдахгүй эсвэл өөрийнхөө дуртай зүйлийг хүртэл ингээд зүйлээсээ хүртэл татгалздаг болтлоо одоо сэтгэл зүгээрээ хөгжин гэдэг бол маш том одоо хувь хүний хөгжил талаас маш том амжилт гэж боддог. Арван 6-7 жил болсон байна яг урлагт ингээ хөл тавиад тэгээд ингээд 16-7 жил ингээ худлаа үний юмар нүдүүлчээр дийлэнх нь худлаа байдаг. За 199% дандаа худлаа байдаг. Худлаа юмнуудад гүтгүүлээл ингээл хүүхэд байхдаа л уйлдаг байсан. Яагаад би ингээ амар зүв байхад тэг би айгүй мундаг байхад би ийм үзэл бодолтой байхад гэл олон жил ингээд яриулаад ирэхээр чи нөгөө хов хүн ч өөрөө нас нь явж ийн те ингээд амьдралын туршлага нь ингээд томорж ийн хов хүн талаасаа ч хөгжиж гин гэдэг юм уу тэр болгонд нэг юм ач холбогдол өхөө болоод нөгөө ёстой манайхны хэлдгээр дархлаа суун юм уу би бол нөгөө 1000 худал юмыг олон ярихаар үнэн болдог гэдэг тийм үгэнд юусоо итгэдэггүй угаасаа худал юм удаан цаашаа явдаггүй урт насгүй байдаг тиймдээч бас ингээд нөгөө мэдэх хүмүүс нь мэдээд явж байгаа заавал хүн болгонд мэдүүлэх шаардлагагүй гэж боддог. Тэгээд Америк явсан шалтгаан маань мэдээж боловсрал нь нэгдүгээрт байсан хэрнээ хамгийн том одоо зорилго нь нөгөө найз залуугаасаа салаад өмнөх найз залуугаасаа салаад явж исэн. Би амар айдаг байсан тэр үнээс. Монголд салах гад би айгүй олон жил үзээд тэг ерөөсөө салахгүйсэн. Тэгээ тэр нь надад нэг юм лардмагийн амьдралаар амьдраад байгаа юм шиг мэдрэмж айгүй өгдөг байсан. Хагас нэг юм bipolar өвчтөй юм шигтэй нэг өдөр нь амар даунаас нэг өдөр нь амар хайпер болоод те тэгснээ яг ингээл өөрийнхөө иргэшээлд ингээ хайргүй хүний хүчээр хажуудаа байлгах гал ингээл үзэж мүзээл те би чамааг алчаад өөрийгөө ална ч гэдэг юм уу те эсвэл
чамайг би өмнөх экст чинь л өгнө. Тэгэхгүй бол би өөр хүнтэй нийлүүл тэр чинь алаад, өөрийгөө алаад, чамайг алаад гэх нэг юм амар ийм амьдрал донд байсан болохоор ер нь бол нөгөө өөртөө амар хайртай хүн чинь ер нь бол зүгээр л холтый, зүгээр энэ хүнээс эсэн мэд ирүүл салъя гэдэг тийм бодолтойгоор ер нь бол Америк салаад явсан. Тэр бас миний амьдралын хамгийн зөв сонголтуудын маань нэг болсон. Миний зөвшөөрлөхгүй намайг очоод хулгаагаар бэр гуйсан байсан. Би чинь салаад уулна Америк явж байгаа шүү дээ, тий. Тэгсэн чинь нөгөө манай гэрийнхэнд салаагүй гэж итгүүлээд гэрлэж байгаа эмэгтэй нь мдээгүй. Тэгээд хулгаагаар бэр гуйснаа. За ингээд чи миний ихнэр боллоо моллоо. Би бүр ингээд шок. Юу вэ? Ингээд суух хүн чинь зөвшөөрөөгүйгээр тий бэр гуйж мэж болт юм уу? Энэ Монгол ёсонд ийм юм байд юм уу гэ тий. Тэгээд ер нь бол нөгөө салчаад явсан чинь ардаас ирээд тэгээ өөрөө нэг сошиалор юм хийгээлээс үзүүлэн тоглолт хийгээл их жүжигчэн. Тэгээд би ч гэсэн нэг хэсэг нь болоо жүжиглээд та харуулна да гэж явж исэн үе байгаа. Ста сэтгэлгүй ирнэ сэтгэлтэйг тоглоол жүжиглээл тэгээ тийм жүжиглж байгаа амьдрал чи хол явахгүй байхгүй. Ууснаа нүнэн, үерхдэг байсан нь нүнэн. Тэгээд сонгосон салж чадаагүй нь миний буруу. Намайг уйлаад дуулаад надад гар хүрээ байж хахад тэр олон монголчууд хаана байсан те. Манайхан чи ерөөсөө юм жүжиглээ яваад байгаа хүмүүсээ айгүй дэмжиж идэм байлээ шүү дээ тий айгүй лаг байна мундаг байна гэж хараад айгүй зөвтгөж мөвтгөж өмөрж ямар нэгэн тайлбар хэлцээж хэлж байгаагүй эвтэйхийн салж чадсандаа бол айгүй баярлдаг тий тэр маань миний ингээд гадагшаа явсантай холбоотой гадагшаа яваад бол би ерөөсөө би 2 жил ямар ч хүнтэй болоогүй тэгээд тэр хугацаанд ирж исэн тэгээ явж исэн ингээд нөгөө сошиалор л үзүүлэн тоглолт хийгээл байгаа тэгээл манай эмээтэй очиж юм хийгээл тий нэг юм жүжиглээл тэр хооронд чи бит хоёр аль дээр үз салаад удцсан байгаа байхгүй тий. Бит хоёр угаасаа л таарахгүй байсан. Авра таарахгүй, энерги таарахгүй. Тим хүмүүс байсан учраас угаасаа болтгүй байсан. Тэгээд одоо бол ингээд гэр бүлтэй болоо, дац жаргалтай, үр хүүхдтэй болоо, сайхан амьдарч байгааг нь харахад бол гоё яадаг. Болоодоо яг болох хүнтэйгээ уулзраад ингээд явжтэй гэдэг. Өөртөө ийм хэцүү хатуу юм тулгарх болгонд би өөртөө түр зурах гэж асар ихээр итгүүлдэг. Тэгжээж тэр болгоныг даван туулдаг байсан. Тэгээ эргээд харахад нэрэл бүх зүйл түр зурих байсан байдаг. Тэгээ ер нь ингээд жаргалтай цаг хугацаач тэр те баяртай цаг хугацаач тэр зовлон гунигтай хэцүү хатууч тэр бүх зүйл түр зурих байгаа байхгүй. Явсан шалтгаан маань бол тийм байна. Яг темпо ч намайг яг эрхэлж сургаж исэн байхгүй анх. Яг юм хил мэлээ хаздаг болгож бүр ингээд тултал нь эрхлүүлдэг байсан. Хоёулаа хүүхдтэйсэн, хоёулаа юу ч мэддгүй байсан. Учраа мэдгүй хоёр нөхөр очиад гар хөтөлцөөл нийлцэн. Бид хоёрын нөхөрлөл айгүй тийм гинэн цагаахан тэгээд нэг юм ялцчгүй гэгээлэг ямар ч тийм хар бараа муу муха дурсамж ингээ бодигээд ч байдгүй. Тэгээд яг тэрүүгээрээ дурсах айгүй дуртай. Тэгээд тийм ч болохоор би Америкаас ирээд хамт кинон тоглох одоо саналыг хүлээж авсан. Ажил амьдрал хоёроо салгах хэвээр. Дээрэс нь яагаад болохгүй гэж ингээд ажиллаараа холбогдож байгаа бол тий амьдралаараа холбогдоогүй ч гэсэндээ тий. Тэгээ хаана хинхнийхаа бас анхны гэсэн бүх одоо зөвлөсүүд дээр байсан учраас тэр одоо нөхөрлөл үерхэл бол хамгийн нандин байсан. Тэгээ тэрийг ч гэсэн гоё нандангаар нь байлгах дуртай. Америкт нөгөө хар ажил угаасаа хийх хориотой нөгөө олон улсын оюутнууд учраас тэгээд тэнд нөгөө манай гэрийнхэн байдаг байсан. Гэрийнхэн байсан болохоор ер нь амар түшигтэй байсан. Мэдээж хар ажил хийнэ. Угаасаа бүх л хүн юм чинь хийжсэн. Тэгээд 8-9 хар ажил хийж үтсэн. Тэгтээ тийм урт хугацаагаар биш олон цагаар биш яагаад гэвэл угаасаа нөгөө хориотой. Миний нөгөө гол зорилго хар ажил биш. Нөгөө сурах байсан учраас тэрэндээ илүү фокуслж байсан. Яагаад хар ажил хийжсэн бэ гэхээр нөгөө Мессийн тэмцээнд бараг 20-30 мянган долларыг зарцуулж исэн байхгүй юу? Тэр цухунаар те ингээл entry fee оролцох төлбөр мөлбөр гэл тэгэл ийшээ тийшээ ирж очино гэл нөгөө тэрэндээ ингэж нөгөө хоримтлол үүсгэж те аль болох гэрийнхнаасаа авчихгүй юмсан зовоочихгүй юмсан гэл мэдээж эрдмийг болоо өртлөөд ирсэн. Маш одоо өргөн цар хүрээнд юм сэтгэж хардаг болсон үзэл бодол те хөв хүний маань хөгжил бол дээцэгтэй хүрсэн хамгийн сайхан нь тэндээс одоо Miss Asia гэдэг одоо олон улсын титмийг аваад ирэх мөч бол үнэхээр гайхалтай байсан. За тэр дундаа хамгийн супер нь гэвэл одоо миний хань байна да.
Тэгээд нөхрөө аваад ирсэн шүү дээ. Тэгээ одоо баг монголч зөндөө ном уншуулаарай гэж сүү өргөөрэй гэж тэгээ байж идэг болсон шүү дээ манай хүн чинь. Манай хүн чинь нөгөө Монгол хувцас өмсчөөл намайг бэр гуугаал ээж чинь буруу тишээ хараал уйлаал гуйж нээжээ гэ манай хүн монголоор тэг бүр ингээд салгалцсан бүр хөсөн нурсцсан нөгөө хадаг яндраа барьцсан монгол ёсоор эмээ аваач айлын хүүхдийг зөндөө салгалуулад хөсийн нурсгаа суулгаадах ингээд тэгээд ээж авч исэн байхгүй. Хүний хүнд өгж байгаа болохоор яалтчгүй нэг тийм юу байгаа ч гэсэндээ энэ удаа би охиныхоо сэтгэл одоо зүрхийг нь сонсё гэд өмнө нөгөө сэтгэлгүй хүнтэй нийлүүлчих гээд үзээдсэн шүү дээ тий. Тэгэл би гадаад хүнд охиноо өгч байгаа мó одоо хүүтэйгээ яаж ойлголцсноо гэд одоо бол хүүтэй бүр аймал та бүр чи л миний хүүг эвтэн бити миний хүүг загнаад байгаал тий. Тэгэл тэр хоёр чинь нөгөө нэг нь англиараа ярина нэг нь монголоор ярина тэгээ ойлголцоод идэг аюу сонио. Минийхөө window гээл заяа. Минийхөө mama go гээл заяа. Миний өмнөх эксэс болоод таарж тохирохгүй юмнууд зөндөө байсан байхгүй юу. Нөгөө хайр сэтгэлгүй байхад өөрөө мэдрэхгүй байхад те заавал хүнтэй суулгачих гал нэг хүүхэд гаргуулчих гал те тэр чинь миний яг амьдралын зорилго биш байгаад шүү дээ те тэр чинь яг ээжийн зорилго байгаад байгаа байхгүй юу. Яг тийм өмнөх эксэсээ болоод би ээжтэйг айгүй муухай хандлага харьцаатай байсан. Яг тэр эксийн асуудал дуусч эхлээл миний амьдралд гэрэлгийгээ яг асч эхэлсэн нь одоо би ээжтэйгээ яг бүр юм сайн найзуучиг бүр маш дотн байдаг. Тэгээд нэг юм алдсан өнгөрсөн олон жилийн хугацаанд алдсан тэр цаг хугацаагаа нөхөж амьдрахын тулд айгүй ингэж өдрө болгон хичээж амьдрдаг. Маш олон дурсамжуудыг бас одоо богино хугацаанд бүтээдэг гэх юм уу. Ээжийг надад миний хайртай хүнд одоо намайг өгсөн үеэс эхлээл ээжтэйгээ айгүй тийм гоё харилцаатай. Ээжигээ бол одоо ерөөсөө хажуунаасаа ерөөсөө холдуулмааргүй салгамааргүй байгаа. Ягаад гэвэл би нөө багаасаа бүр 17 8 настайгаас л бие дагаа тусдаа гарцсан охин учраас насаараа ээжтэйгээ амьдарч үзээгүй. Тэгээд ээж маань надаас илүү нөхөрт маань хайртай байгаа нь бүр тэрийг харах мэдрэмж хамгийн гоё байдаг. Таван настай ахт салсан. Манай аав хормоор бас ээж аавыг авчирна гэд бас бөө юм болсон штэ. Бас ганц охин нь хормоо ээж байгаа болохоор гарыг нь хөтлүүлээд аавынх нь гарнаас хатгуулаад нөхөрлөө наваачих гад идэм байна. Бас нэг юм монгол хүний нэр нүрээ бодож байгаа хэлбэр юм уу одоо мэдхгүй тий. Бас нэг хүний хүнд өгж байгаа болохоор тэнгүүд надад амар утгагүй санагдаад байгаа хгүй. Яагаад миний амьдралын одоо замд миний гарыг хөтөлж яваагүй ээж. Миний хамгийн одоо амьдралын цор ганц те хамгийн том баярт одоо дараагийн төвчний амьдралын левел ахиж байгаа тэр үе дээр маань миний гарыг ямар нүрээр хөтөлж миний нөхөрт авчиж өгч байгаа юм те. Тэр мөр бол надад юм амар үзүүлэн тоглолт шиг санагдсан байхгүй. Би амьдралаа тэртээ тэрнгүү ганцаараа үрээл ирсэн штэ те. Ганцаараа л босгож ирсэн. Байгаагүй штэ. Байх шаардлагагүй. Тийм байдлаар би ханцаа угаасаа. Тэгээд тэр нь ч зүг бах. Цагаан сар болгоноор нэг удаа уулздаг, золгодог. Гэхдээ ер нь нөгөө холбоогүй, ойрхон биш. Аавыгаа бол уучлсан л да. Тэр хүн байж би байгаа штэ тий. Багтаа бол гомддог, бүр ингээл үзэн ядчихин гээл тий. Бүр үздэггүй үе бол байсан. Одоо бол зүгээр юм харилцаатай, холбоотой. Гэхдээ нөгөө юм ойрхон биш. Ягаад гэвэл нөгөө насаараа аав гэж дуудаг учраас гинт нэг хүн гарч ирснээ ачлуулж мачлуулах гэдэг байвал амар сонио. Тэгээд нэг юм жоохон гайхаал, нэг юм тасгүй, нэг юм амьдралд угаасаа аав гэдэг үг миний насаараа хэрэглэгдээгүй үг учраас амнаас ч гардгүй юм бэлээ. Та өөрөө гэл те, та ямар байна гэл. Яг тэгдэм бэлээ. I felt powerful, like that felt amazing. I felt like I was ready to go conquer some land or something. It was a pretty awesome experience. And the only thing that's really changed is my love's gotten deeper. Нөхөр
Монголд айгүй хайртай, Монголд айгүй дуртай, буддын шишинтэй. Тэгээд ер нь бол мөрөөдөл нь Аз эмэгтэйтэй гэрлэх байсан. Соёлт нь айгүй дуртай гинэ. Аав ээжигээ ачилдаг, юм цочломтгой. Тэгээд юм Америкууд ч юм болохоор аав ээжигээ нөгөө асрамжийн газар өчтдөө штэ тий. Тийм юмыг бол манай нөхөр үздэггүй, ойлгодоггүй. Тэгэхээр Америкууд дундаа бас нэг юм өөр хүн. Тэгээд нэг манай нөхөр чинь нэг юм гэл нэг буддаа шиг л нөхөр ээжэд нь штэ бүр юм гэгэрлийн төвшин рүүгээ ер нь нэлээд ойртсон юм уу та. Тэгээ өөрөө нөгөө одоо хосуудын харилцааны зөвлөх тэгээ сэтгэл судлаач мэрэгчлээ болохоор давхар бас хажуудгаа бас засаж залруулад эмчлээд хамтдаа өсөж хөгжөөд яваадах шиг байна. Бүхэл амжилтууд маань яг миний гараар өөр хэний ч тусламж дэмжлэггүйгээр ингээд зөвхөн миний шийдвэрээр, миний хүсэл мөрөөдлөөр тэгээ хамгийн гол нь тэр болгоныхаа ард гарцсан байгаа болохоор ингээд ер нь амьдрал маань айгүй тийм адал явдалтай, илүү амжилттай тэгээд нэг юм амьдралаас илүү их юм таашаалыг авч амьдрдаг гэх юм уу да. Явж байгаа миний замнал маань бүгдээрээ л дахин давтагдчихгүй, дахиж хэнийг бий болгож чадахгүй тий. Ингээд эн чинь би ч өөрөө хувь хүн учраас яг миний гараар хийгдэж байгаа юм чинь бас нэг өөр байна штэ. Тэгэхээр бүхэл зүйлдээ ер нь бол маш их талархалтай ханддаг.